Чиний нэг хүлж гарч ирнэ. Минон юм нэр жоохон зоригдгийг. Oh my god. Би эмхтэйсэн бол зүгээр энэ залуу шууд үлдээд хоёул амьдр амьдр төрдөө. Тийм үү? Чивтэй нөө хотлоо ирж байгааг хараад байна. За юу яцгаана манайхаа тэгээд хотоо Хотын бүсгүй өдөө нотог дугаар 10 шууд үзэх чинь, шууд сэтгэл хийх чинь, live stream хийх чинь. Дугаар 10-ыг маш их хүмүүс үзээч ээ гэж санал болгосон учраас шууд би өнөөдөр ажиллаа таарч орж ирээ. Шууд үзье гэж сууж байна. Тэгчихсэн бичлэг эхлэхээс өмнө хэдүүлээ. Гяс нэг like дараа, subscribe дараа явчих хөө. За, reaction эхлэе. Нандин цэцэг гэдэг хотын бүсгүй хөдөө нутаг нэвтрүүлэгт оролцож байна. Тэгээ одоо ингээ би тэд өглөө 8 цагийн үед хотоос гарсан. Одоо 8 цаг болж байна. Тэгээд одоо баян онгор руу төгсөөр л юм. Тэгээд ер нь бол дөхөх тусам илүү ингээ сандраад бас ингээ догтолж байна. За сайн уу? Сайн уу? Сайн явчихсан. За нэг 10 сарын гүцэрсэн арлын гал дэж утсан. Арми аль баажсан айл хатгүй. Аа за Нандин цэцэг гэдэг. За өглөө. За Залуу Юу яагаад яагаад яасан яасан гэж үү? Аа мэдгүй. Амар гоё юу юугаар огтож авлаа шүү дээ. Юу гэдэг вэ? Зүр цэцэг үг л юу лээ? Тий. Ёстой хил хамтаа залуул юм шиг байна да. Уран цэцүүхтэй. Уран цэцүүхтэй тийм. Болор цомд оруулж. Гоё л угтаж авч штэ. Гоё угтаж авч. Хоёр хоёр шараа морьтой. нэг цагийн албаар нэг төртэй галсан хүндэт гарвал ёстой л сайн нэрийн шинж бүрдсэн. Хангар сайхан нэр байна да нандаа минь. Гөргөө. тийм биш. Чамайг хараад байна. Ямар сонин код ихчээ. За одоо манайх танилцсан. Аа за. Одоо энэ болохоор ингэ. Сайн байцгаана уу? Сайхан аварч гин үү? Сайн. За энэ манай болохоор ээж дүү байна, эхнэр нь байна. За. Манай аав байна, манай эмээ байна. Ингээд энэ ингээд үрчдээд баг хацнаар. Зөндөө олон юм биш. За орцгоо. Гоё гэдэгтэй хөдөө очихоор ингээ бүх айлын бүх гэрийн хүмүүс гарч ирээ. Бүгдээрээ бажигнаалаа. Бүгдээрээ бужигнаал. Тэгээ яг нэг гэртээ ороод. Тий. Бас тий. Бас айгүй өндөр залуу. Тий. Ингээ өндөр залуу байна. Айгүй хөвчлөлтэй залуу юм шиг байна тий. Хөвчлөлтэй марк харагч нүгээс. Тий, ичихгүй айгүй гоё авч явж байна. Тэгсэн чинь ингээ бүр төсөөлснөөс илүү бүр ингээ амар гоё залуу байсан. Яг л одоо миний сонирхлын залуу байсан. Лүүх ямар цагаан юм бэ гэж бодсон. Нөгөө дан хөдөө хүмүүс ингээ бор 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 хүмүүс ингээл хараад явж байсан чинь амар цав цагаан хүн буугаал ирсэн. Манай цагаачууд яацсан гэдэг байхгүй юу? Цагаатай цагаатай гэдэг бороотой яацсан гэдэг шиг. Хөрх охин байна тий. Тий, Залуу айгүй ч гэсэн хөрх юм, тий. хөрхөн залуу байна. Тэ нүүрний баясгалантай залуу байна та. Амар тийм мааз юм шиг байна тий. Харин тийм байна. Аа тэгсэн чи ингэж шиг. Амар хөвчлөлтэй залуу юм санагдаад. Сайн явж ирөө. Сайн явж ирлээ. За ээж өндрөө. Өндрөө та сайхан аварч гин үү? Сайхан аварч байна. За илгээрээ их амгалан төрлөөрөө төвшин амгалан амар амин цагаан аварж гин үү. Сайхан аварч гин үү? Зөв. Чи сайхан аварч гин үү? Цагаан. Ямар гоё тог цэцсэн юм бэ тий. Тий, айгүй гоё. Амар гоё ширээ цэцсэн байна шүү. Энэ залуу юу юм бэ те? Жохоо экстраверт маяг юм шиг байна те. Нэг нүү камераманаас ичиж санаа зовно гэсэн юм байхгүй. Эмэгтэй нь баг илүү ичээд, эрэгтэй нь айгүй зүгээр яваад. Тийм эсвэл эрэгтэй нөгөө эмэгтэйгээ бие бариад байгааг мэдэрчээд жоох ингээд Тайвруулах гэдэг ингээд. Тийм тайвшруулах гээд ингээд илэн талангуй байгаад тах шиг юм тий. Ер нь төрөл бүрийн авьяастай залуу юм шиг байна те. Тий, Олон хүний ингээд нүд нүдэнд олон хүн дунд байхдаа ингээд бас ичиж бичдэг. Аа Юм нүмсэн малгай залганы ямар зөв юм тийм ийм балга. болохоор ангуй самбуугийн гам болд гэдэг гурван үе ядуучин, сумын авраг малчин. За манай ээж болохоор Баас баты амар хоёр гэдэг. Авраг сайлчин, сумын авраг сайлчин, сумын авраг малчин манай ээж хоёр хоёулаа. Би өөрөө гэр гэрээ авраг. Би болохоор гам болд өгтайгаан хүрэл би чам түрүү танилцсан чинь 10 сарын гүцэд төрсэн арлын гал дэж үзсэн. Арми алгаа ажиж айл отон өгтайгаан хүрлээ гэж. За би тэг удаас. Аа энэ адуучин болохоор айгүй юм юу юм бэ? Юу? Хил амны юу баялаг ихтэй. Нөгөө нэг уралдуулахаас өмнө ингээд нөгөө юу хилээд байдэн штэ. Ерөөл үү. Тийм. Тэгээ тэр бол хамаа авах хэвээр зүгээр ёо зөвхөн адуучин байлаа гэдэг хил амдаа сайн байна гэж юу гэсэн. Мэдгүй би тиймэрхүү юм тийм үед л сонсч исэн болохоор. Үгүй хараа яг ингээд яс юм дээр ч ингээд хөдөө ингээд мал дээр байдаг ингээд залуучуудтай ингээд яг ингээд тулаад юм ярина штэ. Тэгвэл хил ам бүр амар гүйцэгдэхгүй зөө. Мангар сэрэг толгойтой байдаг байхгүй юу? Яа тийм. Айгүй сэрэг толгойтой тэгээ мангар ухаалаг залуучууд зөндөө байд. За яц юм бэ? Аа. Юу вэ? Хоёр хамыг хойлоо ерөөс нэгнээс зүү ярах зайг болтлоо явна. Тэгээ би үлдээ мүлдийг ойлж байна. Аа, тэг тэг. Зөв. Тэгээ сургууль соёл төгсгөл. Тэгээ төгснөж дараа би зөв морьтой авчиад авъя. За. Аа. 2 сар заа юу. За тэгээд Би одоо 5 сар төгслөө сургуулаа. тийм үү. Яах вэ? Чи миний хонхны баяр дээр ирээрэй. Төгслийн баяр дээр. Аа, очно. Болоо. Болно шүү. Сэтгэл байвал яваа ч. Гүү. Энэ хоёр чи ямар хөөрх юм Йоо, энэ хоёр чи зүгээр бараг шууд ятчих юм шүү. бэ? Шууд бараг 27 тохироод байгаа юм шүү тий. Хонхны баяр дээр ирээрэй Тий, гэдэг. охин охин шууд миний тайпын залуу малуу гэл. Тий. Залуу ч гэсэн өөр аяг хөгжилтэй ингээ гоё яриаг аваа авчтай юм биш тий. Тий. Ер нь иймэрхүү залуучууд л татагдана үстэй. Тэг штэ. Тий, аль болох ингээ яриа мэрэ дүлий дүн боргоод байдгүй, дугаа дугаа яваад байл жоохон сонир үстэй. Тий штэ. Тий. Тий. Гоё юм яриа л ингээл инээлгээл. Тий, инээлгээл Морьтой гоцгоо. Хос яриад Тэгээ байгаа. хос яриад аваад очсон. Төгслийн баярыг бас болно шүү. Сэтгэл байвал болно. За тэгвэл заавал ирээрэй. Тийм шүү. Аа, ингээд Оо идэв аа юм шүү. аа, гүү гүү одоо момент чи орж ирсэн байхгүй. Аа гिचиг гिचиг гिचиг. Идэж юм. Аа, төгч. Ээ, Алцсан уу? цогц чи надад сайн. Чи гिचигтэлчээс гоё орч та. Тэгээ хөгч. Йоо, үнэн фан ингээ юм а тий. энэ бүр бусад дугаарыг үзсэн залуучуудаас амар инээдтэй залуу юм. Камера мамертайгаа харьцаж харьцаад. Энэ айгуу нөгөө бусад нэвтрүүлгийг нь үзчихэд би лав ингэж байхгүй байхгүй гэж бодсон. Энэ залуу stand up comedy юу л алах юм шүү. Харин алах юм бэ те. Тий. Хотроо ороод ирээ чи гэд. А тэгтээ хотроо орж яах. Тэгээ дээрээ тоолохгүй нөгөө нэг ороо мортой хям гээд за дээр үедээ болохоор нөгөө нэг тарвны махцах ангийнхаа махыг ингээд битүү ороогоод хийдэг байсан. Одоо бол нөгөө нэг тарв хорой тулцсан болохоор жоох бог малын махаар өвчин орим мормогоор тий хийдэг тий. Хай баянгор юм нэг сайхан дээрээ тоолоо. Тэр үзээгүй л юм аа. Эд зүг аа тийм үстэй янз. За яагаад вэ та өрхөдөд. За айл нутгийг өмнөх үү? Аа би гурван умгаатыг. Тийм үү. Аав ээж хоёр болохоор аав болохоор гоё балтаад За. Ээж болохоор малах. За хэдүүлээ дээрээ айл Айл нь тав. Оо Доороо гурван. Оо за за. Хоёр эрэгтэй нэг эмэгтэй. За. Оюутан. Тийм. Айл сургууль сурдаг. Шихээ болдог. Оо зөв зөв. Одоо 5 сар төгснө. Манай хүүчүүд айл явдаг. Аав чирээ хаа. Тэгэхээр би гэртээ нэг ч хүн аваад ирлээ. Яваад ирлээ. Ерөөсөө хараагүй. Намт нэш. Энэ ямар сонио бол вэ тий? Боодог л юм биш үү? Жижигхэн Харин боодог. тий. Тэгснэ хям гэдэгүүд би нэрнгээсээ хям бодоо наасан чи зүгээр ингээд боогод Мах. арьсан дотор ингээ ороогод тийм би бодог шүл юм ийцэн юм шүү тий. Жижиг бодог маяг юм. Малаа ийц. Гоё л ах тэ энэ. Гоё яха энэ бол яг гоё харагдаж байна. Энэ салат малат бол гоё л бах. Энэ ээж нь бас жоохон нүүрэмгий юм шиг байна тий. Тийм ээ. Энэ ээж аав хоёр хоёулаа айгүй. Хоёулаа нүүрэмгий тэгээд л хүүхэд нь юм байдаг бах тий. Тий тэгээд аав бас тэгээд шít. Үнэн үнд авчираагүй. Бас хүүгээ Бас хамгаалаад байна тий. хамгаалаад хөргөн хөргөн мэр болгочих гээд. Гэрээ хаа гэдэг. Манай гэрээ. Бас ирэх залуу байх нэ. Ямар Вау. баярлаа. Дотор нь яхан зузаан бол гайгүй ч үлээ да. Өө яах юм аа. За би охиныгоо ирэхэд дээл оюулъя гэж бодоо ээж хилээд дээл оюуж игэл бас гоё юм байна гэд. Тэгээ ээжээр оюулсан бас арзмаар мэдэхгүй байсан. За тэгээ ганцхан өндрөөр баримжаа аваад цэнхэр дээлийн за нэг энэ гоё гоё их их байхаа гэж оюулсан. За ээж тэгээд хэмжээг мэдэхгүй болохоор жоохон эхлээд эхний хоёр өдөр за ямар хүн хэмжээ авах бол энийх таарах болов тэрнийх таарах болов гэж ерөнхийдөө сумын нэг юм бүсгүйч язмарыг аваад тэгээд тэгжиж ярих ч юм уу ойсон. Сумын бүсгүүчүүдийн арьсмарыг аваад ирнэ юу? Хөөр хийнтэй ихтэй. Дээлид урд нь үзчихсэн нэвтрүүлгүүдээс эхний дугаар дээр дээл хийж өгсөн те. Тэгсэн, тэгсэн. Хурган дотортой дээл. Тэгсэн чинь энэ залуус аягүй сэргэлэн дээл хийж шүү. Тий. Гойлог хүүг ирэх байх гэж болсон гинэ. Манай охин аягүй гуайлаг ирэх байх. Тэр энэ энэ мэлээ гэсэн. Оо хураг харин тийм хураг байж. Аль бэ? Тэр биш. Оо одоо ирж. Аха. Оо Одоо долоож байгаа сте. тийм жоо хураг яваад. За. Юусе хургаа барьж явсан шүү шийдсэн үү газар л. Үгүй. Ээж дээр тавиач л өгч ш долоолол. Аа, сая ингэ байж хийчихгүй юусе хургаа юм. Мэдхгүй харсангүй. Амар Арай шийдэж байгаа юм шиг харагдаад байна. Гэтэ юм амар азтай юм те. Хонь хонь хургалж яхад ирсэн юм шүү Гэхдээ гэхдээ угаасаа энэ үеэр чинь яг нэг мал төлөллийн үе л үе л дээ. Ингээ хэдэн сар юм. Энэ үеэр чинь яг мэдгүй яг энэ хэдэн сар гэдэг нь бас сайн мэдгүй. Яадаг ч үсэн цагаан сарын яг ингээд сүүлээр цагаан сарын үеэр илүү Хотлоо. мэдгүй. Яадаг ч үсэн нэг тэр нэг үед ингээд амар их юу мал төлөлдөг байхгүй юу. Тийм. Тэгээ нөө хонь ураг ингээд амар их төрдөө. Тийм үү? Чивдээ нөө хотлоо ирж байгаа хараад байна. Мэдхгүй чамаг. Нэрээ тэгдэм аа. Тийм үү? Яг мал төллүүлгээ гэж байдаг ингээд амар их хонь Цагаан ураг сарын зэрэг дараа юу? төрөөд. Тий, цагаан сарын дараа үеийн өмнө илүү тэрийг юм мэдэхгүй байна. Ядч ч нэг юм өвлийн нэг юм цас мастай үерлэг ингээд амар их юу хонь хураг төрдөг байхгүй юу? Хураг шиг төрөөд тэгээ ингээд нөө нэг мал зал ингээд нөө нэг хайраа. Тэгээ ингээд хонь мөн нэг явна штэ. Тэгж яхад ингээд нөө нэг ард нь хураг шиг үлдчихвээ ингээд болгоомжтой яваараа хилдэг байсныг санаж байна. Тий. Төрчхийгээд үү? Тий, ингээ яг нөө тэр чинь ингээ хийрээр ингээ аваа явж байгаа ш. Тэгж яхад ингээ ард нь төрөөд үлдчихвээ нэтрэгээ сайн хардаг. Тэгээ бүр ийм хоёр ингээ уут мууттай явна заяо. Ийм дааван уут мууттай. Хэрвээ төрчин бол тэр ингээ дааван уутандаа хийгээл. Тэгээ буцаж гэртээ ирээл ийм жижиг хар гэр өгдөг. Хар гэр дотор бүх жижиг ям юу ишиг юу хурам мурга хийчихсэн. Яагаад? Яг тэр гадаа хүүтэн юм чинь. Тэгээ жижиг гэр дотор ингээ бүгд ингээ оруулцдаг байсан. Тийм шүү дээ. Одоо яг нөгөө нэг хаврын үйлрээс болоод Тий. масууд чинь ер нь бол ингээ нөгөө Дахлаа суларчсан гэсэн үг. Хавар гэж Тэг яг шүү энэ хэрэгтэй үед нь яг энэ Цагаан хэрэгтэй сарын бичлэгийг дараа. ингээ манай мимо ус өгж явуулсан байгаа. Ахаа, ер нь манх ер нь хэд Ан хүрэл маань анхны болцоогоо. Цэвэр агаар цэвэг устай. Бид нар ян нурт хийхээр биднийг дагуулan явлаа. Нилээн баттай. Энд гэхдээ 100 болохоор буур гоё болчихсон. Манай бол. Тэнцээс бугурамдаал чинс чонойлал. Ингээ нурч ингээл. Татаадаг залуу юу те. Энд чинь буугурамдаал энэ чинь ингээл хонь уцаал. Чонч байлаа. Энэ гэхдээ айгүй. Энэ хоёр айгүй гоё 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 болох юм шиг байна. Харин тийм ээ. Болсон бол айгүй гоё болох юм шиг байна. Тийм ээ. Эргүүлээ одоо. За дэрэг дэрэг. Дрифт явлаа. Ахаа, сайц. Чи тэг хэдий явсан. Би юу? Энэ тэгт чамд л таарна би юу гэдэг чинь надад бол таарахгүй. Яа. Манай нутгийн өссөн шүү дээ надад. Би өсөй тогтол дээр л явж байгаа байсан. Ямар юу юм бэ? Шал өөр юм бэ шүү. Шал өөр юм байна. Нэ нэ. Жоо хагас бол. Жоо хагас. Аа. За тэгээд нэг нэгээр номлол гэсэн үг тийм. Атлас За нэг. Аа. Ой, яаж чад энэ нэг охиных нь тишүүр нь юу юм биш бүр. Юу? Нөө нэг спид скейтинг хийдэг зориулттай. Мэргэжлийн спорт. Мэргэжлийн нөө хурдан явдаг зориулттай юу тишүүр нь. Яг ганц олсон харьцмаар энэ тишүүр. Тэр бүр хэцүү гэсэн үг шүү дээ явхад. Яана. Тэрийг одоо мэдэхгүй шүү дээ. Ахаа, одоо Тэр тэгвэл юм наад чинь. болохгүй юм биш. Ахаа, зогсноо. Чи эсвэл ноглоо харах уу? За тэгээ. За тийзээ. Би суух юм уу? Яг энэ юу засан дээр. Яг наа. Яг засан дээр гарчих юм наад чинь гулах нь гайгүй заяа. За би За чи нэг наад дээр яг хөлөөж ирчихсэн. Ха? Тэ чи чи яг тэнцвэр олоо байж чадах юм. За чадах. За. Яг ингээд нэг хоёр хөлийнхөө ингээд Нөгөө гоё. Ой ой. Манай Ой, энэ зүгээр ингэ мөкс биш юм байна. Нэг ихтэй яваад. Үгүйстэй эйгүү бэ. Ой, энэ юуны бүс чи эйгүү бэ тийм норын бүс чи. Ой, энэ юу бас сэргэлэн залуу байна те. Айгу зөв активити болоод бодоод олцсон биш те. А хоороноос ерөөс салахгүй. Симэрхи ингээд тэрэл ерөнхийдөө байнгын тэрвэстэй л байна шүү те. Бодмоор юм байна. Тий. Зөв аваа шидчих юм шүү. Машин руу явах уу? За. За. Энэ одоо ямар болох вэ? Өө араараа явж байгаа байхгүй. Голын бүсэн дээр. Аа цагийн олцоо гоё шүү дээ. Бүс нь өөргөө. Гэтэ энэ шиг аяа ингэж хагараагүй байхгүй. Вау. Гэтэ нуурын бүсэнд би анхтаа голгож үзэж байна. Тэнцвэр оол юм. Тэнцвэр олцоо. Чигээр явчих. Үгүй олоогүй. Чигээр чигээр явж байгаа бол одоо би чим ганц. За. Нэг. Өө би чамд бодлоо. Чи тэгсэн сунах гад байна. Яа. Яа би ядраад нь хоёр жоохон хигдэж амт. За тэгье. Хигдчихв. Аха. Йоо. Гэтэ яг ингээд юу удаан явангууд хөл амар өвддөг шүү дээ те. Хөл өвдгөөс гадна хамаг би хөшиж шүү дээ. Тэг би ч одоо өсвөр насн дээр бас аваа гулгадаг л байлаа. Ингэж охин авч гулгасан уу Уу юу гэж охин авч гулгаж идэв. чи? Би чамаа голгоолъё гэж гулгуулсан. Тэгэл хөөцөлдөж гулгаж мулгаал. Тэр чинь ингээ удаан ингээд өмсөд байх тусам тэр чинь ингээ нөө хамаг хөлний цус ингээ боогоо хийчихнэ. Тэгээ бүр ингээд Хөл бүр амар өвддөг шүү дээ. Ахаа. Нуурын мөсөн дээрх болцсон амжилттай. Хосуудаа болцуулангаа нэвтрүүлгийн багийнхын ч хөгжилдөө тавчлаа. Эдний маань уушиг баярлсан баха. Энэ залуу зүгээр entertainment хийж штэ. Манай нэвтрүүлгийн хоёр гол өмнөд доор нь чирэгтэй. Нөгөө нөө нэвтрүүлгийн баг гоё юун дээр суудсан гоё явж шин. Урд нь. Тэ. Гэтэ эхний дугаар хоёртой айгу төстэй харагдаад байх юм. Гэтэ энэ удаад бол залуу болоос айгу гоё нүүрмэг байна. Тийм ээ. Аим амттай харагдчих. Амтаа гэж нэ. Амтаа амттай чи. Ээ. Чи амсаал. Энэ ингэдэг юм шиг. За одоо камер бичиж эхэлж ийн ингэвэл л маа залуу тэгдэг юм шиг байна тийм. За одоо чамд ийм усал гэж хэлдэг. Тэгээс камер унтарчвал маа залуу бүр мааз бах тий. Тийм бах, тийм. Бүр илэн даланг бах. Нөгөөд охин нь айгу бас хөргөн таалагдаад байх шиг. Одоо жилийн амсчлаа. Гойнст янз юм шүү. Тэгээ бас заяад өнөгцөн чамайг загин гол явсаар өсөж нүг гэж. Яа. Зөө угаал угаалгараа. Манай загин бол шампунь хийх байхгүй шин. Тийм үү? Тий. Янз бүрийн угаана гэж нүсэж чинь. Би ч бол яг ингэж ингэж нэгсэн сууж мууж нэгсэн хоол мол идэж үзээгүй шин гэсэн байна. Зүгээр хэр хотор зүгээр нэг цолоо тулж муулаад 3 жил хутлаа. Нэг хэрийн сайн байж хасан чиг тэгж л явдаг гэсэн. Яг ингэж сууж үзээгүй. Надад санхад ирэхгүй хоол хийж өгч. А тийм. Таалагдсан үл юм да. Чи юу ямар төрлийн охин сонирхолтой юм? Би юу? Миний тайп нь нөө. Яг тийм даруухан гоё нүдтэй яг л чам шиг. Ингэж болох юм уу? Даруухан хөөрхөн. Намайг ойлдог байх хэрэгтэй. Бас нэг нэг ойлгохгүй тэгээд бас бусдын тохиолдолд нэг нэг ойлгохгүй бас хэцүү шүү дээ. Тэгээд санал бодлын зөрчилдөөн гарна. Ядги аа. Одоо би ингээ хот руу буцаж чам дий чи сүлжээ тэг яах вэ? Аа сэтгэл байвал уулан дээр гарна. Ярина. Тэгэл өдөр болгон тэгэл уул руу гараал. Тэг шүү дээ. Тэгэл би чамд залхах ч хүлээх л. Чи хүлээх юм уу? Хүлээх. Би шөнийн бүр 1 2 мөрт дараа яриад байх юм. Чи тэр байх юм. Тэгэл залхам чинь сэрэл авна ш. Наа за за за. Чи яг амлч. Амлч. Ингэж амлч. Ингэж юу? Өө асуу. Би нөгөө нэг жоохон айштай талтай байхгүй юу? Тэгээ ингээд жоохон ингээд нэг юм ингээд таалагдахгүй болгонгот ингээд жоохон ингээд дуугаа хурааж мураагаад чигчээд идэг талтай юм ер нь. Тэгээ ингээд гамшигтай ингээд байж та заримдаас ингээд дуугаа хураачаад байсан юм шиг хэлээ. Тэгсэн чинь ингээд чамааг ингээд дуугаа хураачаар би ингээд сандраад надад ингээд бүр хэцүү байдаг. Ингээд чи ингээд гомдсон бол ингээд уурлсан бол юу нуурлсан ингээд надад шууд хэлж байгаа юм. Хоёлаа ингээд дандаа ярилцчих шүү. Ингээд ярилцаж дандаа ойлголцчих шүү гэж ерөнхийдөө бол ингээд хэлсэн. Тэгээд ингээд тухайн үед ингээд тийм сэтгэл төрүүлсэн бол ингээд уучлаарэ. Тэг зүгээр ингээд нөгөө нэг намаа ингээд дандаа ингээд эрхлүүлсээр байгаа бүр ингээд эрхлээд ингээд дассан ингээд жоохон юм болонгот ингээд хурдан ингээд гомдчих гоод идэх болсон юм л би. А би тэр үү цаашдаа ер нь холбоо цааш лавшрах хаа. Энэс илүү лавшрах хаа тэр холбоо. Ер нь чи ингэж хөдөө амьдраад байвал айгүй их эрхлүүлсээр хагаад юу урдан гомдчих гээд болсон. Ер нь бол айгүй халамж сайтай залуу юм байна л да тэгвэл тэ. Тэгээ бас айгүй сайн хэлж шít. Хоёлаа хоорондоо ярилцсан шүү гэдэг тэ. Эрэгтэй хүн ер нь ингэж хэлээд байд юм би л мэдгүй л юм. Гэхдээ ер нь бол ямар ч хосын харилцаан дээр тэгэл чухал байх л та тий ярилцчих явах хэрэгтэй ямар нэг үйл ойлголцол гаргахгүй бол тэг эрэгтэйгийн хувьд бол ялтч айгүй сайн халамж тавьж байгаа юм байна. Эмэгтэй хүмүүст ерөнхийдөө таалагддаг бүх занг л харуулж ш тий. Гой хөгжилтэй байна уу байна. Халамж тавьж гин үү. Гой хоол хийгээд өгчтэй юм байна. Бас уран цэцэн өгтэй, ухаалаг. Тий. Хөдөө амьдрал чи айгүй хурдан тастай шүү дээ. Жохон сурах гэж жоохон л удах. Тэгэл сүүл рүү тасчих. Би ундаас эхлээд гинөө. Аа, надаа нөө. Аа. Чи хөдөө тасаад байна уу? Надад тасаад байна уу? Аа. Одоо би чамайг явахаар уйлна. Аа, за. Сэргүй чи бас барих үлгэдээ тий. Чи сая уйлна гэж хэлж байна. Уйлахгүй. Иргүй чи юу зүйлчтэй. Чи иргүй шүү дээ. Аа. Би уйлал яхаа. Аа. Тэгэл бас ингэчээл ямар харж ингэж тааш орж ирсэн. Тэвэр зүг ирдэл автай. Надад гэхдээ хэр баргийн юм хийлгүүлэхгүй л юм шиг намайг хэлүүлсэн. Тэгээд үлддэг чиг гэнээр ихрэл шүү дээ. Үлгийдүүд орон дээр ингээд бөөлээд тэр цаа. Үлгий. Нагт би чам зөрчөөрөл үлгий мүлгий захиалчаа. Би бэлдээд чи би бэлдээд. Би одоо аав чимтэй очиад. Тэмдээ нэг залуу намайг гэрээ бэлдээ хүлээгээд байна. Намайг зүгээр бие аваад хүрээд ирсэн. Хос мос хэрэггүй аваад юу ч хэрэггүй. Бас тэгээ бүрээд байна да. Би наач бүх юмыг бэлдсэн. Аав ээж чинь хандаад нэг хитүү. Яа нэ Зүгээр шууд Орон дээр чаваа бүүвэлээ. Бас хичээл сургууль төгсөхгүй л байхгүй. Тэндээс ирээд өдөрлөх болохгүй. Одоо ч удахгүй төгслөө дүү. Тий. 5 сард очихсан тий. Би төлөг хөтөд очно үзээ. Сургуулийн гадаа. Тий. Мэ цэцгний он төлөг. Йоо, тэр үе татах юм байна бол. Үлгний орон цэцэг маа. Чи бараг уяраад байгаа юм биш үү? Би харин уярчлаа бүр энэ залуу. Би эмхтэйсэн бол зүгээр энэ залуу шууд үлдээд хоёул амьдр амьдр. Юу сургууль байлаа. Хэлэн хүүхдийг нэ хоёроо. За шууд шууд орой. Үлгийг аваад. Тэгээ үлгийг аваад үлгийн төлөв нэвчээ. Хөрх юм. Энэ үед ихтэй нийлээсэй те. Харин тий. Яг хөө нийлээсэй ч гэх нь яг хөө зүгээр ингээд айгүй олон зүйл ингээд амар гоё гэгээлэг уус те. Үнэхээр бүр гэгээлэг те. Ингээд нөгөө нэг хаар барын юм стресстэй зүйлүүд бүгдийг мартуулж чадчихна. Энэ нэвтрүүлгийг үзэнгүүт. Яасан заа. Би зүгээр аваагүй штэ. Тэн шиг бүр нэлээд дараа дарччих тий. Йоо. Шиг хөдлөд. Кинонд л гардаг романтик болцоог хөдөө нутаг байгалийн сайханд хийж бүсгүй хүний сэтгэлийг татаж болдгоо юм байна. Өдөржин нуурын эрхт эрхлэн зугаалсан хос хоёр маань нар жаргах үеэр гэрлүүгээ буцлаа. Хүрлээ маань сумын төв дээр үлдчихлээ. Хотын бүсгүйгээ ганцаар ингэ явуулах нүдэ гэж сандарлаа шүү. Тэгсэн 2 цагийн дараа соёлын төв дээрээ гэх даалгаврыг нэвтрүүлгийн багийнхад өчээ. Сюрприз. Арай диско. Яа. Ваа. Йоо энэ Oh my god. доор нь лама лама асаагаад тэгээ нөө нэг бүр нөө юм уу дээр гардаг шиг бүр ингээд залуучууд ингээд Гэрлэх санал тавьж байгаа юм шиг. Бараг гэрлэх санал бүр хүү энэ залууч юм өстөө нэр. Йоо, нутгийн ай залуучуудыг дуудсан. Сарнай байруулсан. Баахан залуучуудаар сарнаа өгснөө. Яа лаан дундуур алхаж гарч ирэл. Тэгэл гараад ирсэн чинь нөгөө залуу нь урданд уулцсан. Йоо. Энэ чинь бүр ихний болцоо. Тийм тий. Би би Амар романтик үгүй юу? Амар романтик. Лаг биш. Цар дээр нь үсчээч. Яасан? Махмар өмсөх гээд байна те. Харин Хацар дээр нь үсчээч гэсэн. харин тийм тий. Гэлс үсээд авахгүй. Энэ хайрцаг дотор нь юу аваа? Энэ юу охин нь бол бүр чин сэтгэлээсээ баярлж байна тий. Харин тий. Тэгээ угаасаа үн чинь ингээд шүү нүднээс нь ингээд инээж байгаас нь ойлгомжтой байдаг шүү дээ. Бүр эмхтэй нэг бүр охин ингээд ичээд яг ингээд залуу руугаа харж чадахгүй тий. Үн сэтгэлээсээ. Аа эргэлэх гээд байгаа юм Тий, үн Ирж үн ирж сэтгэлээсээ ингээд амар догтлоод Тий. тий. Эрэгтэй ч гэсэн амар гоё. Би бол сумын төв дээр өрөө дээр ирэнгүүт за орой диск болох юм байна. Чийсэн чи. Нөгөө баацаа шиг ингээд ингэж ингэх юм байна. Алах юм байна Үу гэсэн чи. бүр юу вэ? Юу вэ? Сумын төвийг манай хүн Тий, хараа. бүтэн Түрээс сумынхныгаа босгоцсон байж тээ. сумынхныгаа босгоцсон. Заалын түрээс. Ард нь прожектн дээр Тий. юу юм уу яа. Зүрх мөрх явцсан. Йоо ямар Тий. хөрх. Яа, манай залуу. Дээл өмссөн бол за тэгээ бүр Үгүй тасарчлаа. одоо дээлтэй харцсан. Аа за. Одоо костюм бичиг дарах хэрэгтэй За байхгүй юу? за уучлаарай. Тийм чинь бас те залуу бас те стил мэлэндээ бас Тий. би ингэж бас ууцлж чадна гэж харуулж байгаа За байхгүй за юу? за. Үнэхээр романтик юм а тий. Юу өстэй хөрх. Тэгээд алга Ийм жишээ. Гэтэ ингээд одоо энэ хоёр нийлээд ингээд жил мөлийн дараа энийг үзвэл амар гоё ах Тийм шүү дээ. Яа, Хүүхдүүд мөхтүүд үзүүлэх юм бол ямар Одоо хүүхд одоо охинтой бол тийм шүү дээ. Аавч намаа ингэж л аа. Та найз залуу гэдэг юм шүү Тий. дээ. Ер нь бол ийм л байх хэрэгтэй байхгүй тий. Гял сэтгэл төр чинь богино хугацаанд донд. Үнэхээр Хөөрхөн юм. Чи ингэсэн юм уу намаа? Би лама дундуур алхах гэсэн юм санахгүй л юм шүү. За хайрын дэстэн яг ингээд 8 дулаан дээлтэй. Нэг яг хар дээлтэй ингээд зал. Энэ эрэгтэй бүр тэгтээ бүр амар бодсон байна те. Үнэхээр ингээд бас юу үддэг кино минунаасаа санаа аваа те ингээд тэмүүтээ ингээд найзуудаа хэлээ зөвхөн улаан өнгийн дийл мэлгээ тэр мэргийн хүртэл бодож модцсон. Улаан өнгө жонго хайрын өнгө шүү дээ. Тий, тий. Хайртай хүндэл улаан сар нөгдөг үсттэй. Тийм шүү дээ. Харин Тэгэхээр бас аа залуу амар мэдчихэж ш. Мэдрэмжтэй байна. Мэдрэмжтэй байна. Охин нь бүр хайлж урссан гэж шүү хайлж дээ. урсан. Угаасаа хайлж урсах юм байна. Угаасаа Гоёж урсах дуулт юм байна тий. Тийм. Тэгээ сая дээлтэйгээ ингээд аягүй юм ард зүг харагдсан. Тэгээ костюм бичиг өмсөл аим тусчиг нэг тийм гоё дээр үеийн жүжигч ах шиг харагдаад. Тийм байна. Дээр үеийн кинонууд дээр нэг гоё гоё ах нар байдаг шүү дээ. Тий. Монголын. Яг тэр шиг харагдчихээн Тий, тий. ёстой гоё, ёстой гоё юм. Нэр оройн юу хийсэн бол тэгээд. Оройн тэгэл бут авахгүй юу юм. Найзуудаа Найзууд дундаа. Аа Манай залуу савх хар савх мөх өмссөн голтноо ингэж бүжиглсэн зогссон шүү дээ. Бут авсан баха тий. Шаргалт. Сувлал. Рашаан сувлал өө зү. За, жаргах нь спанд оруулах нь. Энэ хоёр ч одоо хааж өвсөх хөтөлцөөд байгаа юм шүү. Тийм. Аа? Тийм үү? Тийм. Алидины бараг үерхэд эхэлсэн юм шүү дээ. Тийм шүү дээ. Халуун махны ардаас халуун кимчи сайхан шоу гэдэг шиг. Гоё явчихсан надад. Халуун утал юм уу? Хаана тийм содон сохио өгнөөс арчтна. Оо тэгэл нэг үгэнд орчих. Нэг ам дотор орж ирсэн хэлчихдэг гэдэг шиг. Та Facebook-ээс ингэж харж байгаа юм. Болчих. За баярлалаа. Живг юм болов? Халуун утал юм тий. Гоё хоолой зөндөө хийж чадна уу? Тийм үү? За дарахыг хэрэг. За баярлалаа. За чи яах ч тийм цуг байт тийм үү? Үнэхээр мэдрэмжтэй залуу байна. Нэр. Хоосон юу үлдээхгүй ш. Үгүй Тийм. чимээгүй үеуд те. Яг хөө чимээгүй үед байж болно л да. Одоо чинь ингээд хоол аяглаад өнгөт нь за байж байгаад хоёлаа цуг идъя гэдэг. Тэр чинь бол ингээд нэг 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 ясны аюугүй хүндлэлийг үзүүлж байгаа байхгүй тий. Үгүй джентльмен залуу. Аюугүй джентльмен залуу байна. Оруулаа. Миний хүүхд гарч ирэл бас өндөр гараал хүмүүс явах юм бэл. Надаас асууж гэсэн чи хөөх чи намхан гарч ирлээ. Жавти тэгээд өндөр гарч байгаа хоо. Буур нуруу. Яа. Өө чи жаргал юм биш үү? Үүшээ гэж бүр алж штэ. Амар халуун гэдэг юм. Үгүй чи яа гоё юм бэ юу? Халуун арсан Чи арсан. чи бараг утгаас уртчихлаа штэ бараг. Тэглээ, тий. Ийм гоё аршаантай байт юм биш үү? Тий, арсан сувил муул бүх юм гоё. Үн гэхдээ энэ засцсан байгаа байдлаас гоё юм тий. Яг хоёр хүн ороод хосороо. Тийм байна. Тэд вино аа Тэр ингээд урд нь ингээд ил шууд байгаль. шууд байх л. Тэгснэ голдоо вино тавьчихсан. Тэгээ вайн шин зоолох сайн шүү дээ. Аа. Ой дээш шууд ингэ хөлс авчих ингэ гарч байна. Оор ноор гэсэн үгс ингэ хөлс авах. Бас тэр ингэ залуу бас сайн шүү дээ. Тэр хатнаас аюу. Залуу мэрчээд юм. Вайн вайн юм амар цогт юм шүү. Уур. Вайн өндөр амар цэрэгтэй байдаг шиг. Баригдчлаа манай залуу өнгөрсөн яа да. Баха өгтөд авчир винотцсан. Үгүй зөв өөрөө вайн ууджсэн тэгээ амар үнэртдэг л гэж. Манай залуу жоохон исчлээ те. Яах вэ? Харж Жоохон чадахгүй, харж чадахгүй хичээлээ Өрт гэж. ичээд ямар ч хамаагүй юм бэрэл. Вино нэг нэр жоохон цоригд юм биш. Йоо, итгэл ямар хөөрх юм бэ? Залуу нөө ичээд өстө нэр юу ч хамаагүй яриа жоохон баларчлаа шүү. Жоохон хамаагүй юм Тэгсэн чи өөрхий ингээл хагаалаа. Нөө охин нарыг ичээ гэдгийг мэдсэн. Өдөөд байгаа юм биш үү барыг. 집에 만지. Cheers. Өөрхий. Хүнгээсэн чи бараг усан дээр хөвж ш. Йоо. Аха. Оо шууд чи ингэ хөлс мөс гарч ирсэн. Хөлс гарч ирсэн. Чи надад яг гарч ирсэн. Хэд удаа илчээг нэга. Чиний чи. Чиний нэг хүлж гарч ирнэ. Энэ зүгээр усандаа биш зүгээр ичсэндээ хөслөн гараад байгаа шүү. Ичээ зүгээр өстө хамаг хөслөн зовоод тэгсэн чи удлаа. А чи ингээ хөлөрч байна. Ичигтэй халаа оршээ гэж өдрийн шүү дээ чаавас. Үгүй зүгээр энэ залуу зүгээр ингээ нөө ичсэндээ хөлрөөд байгаа шиг байна. Энэ тэгтээ одоо харуулаараа манай залуу ингээ уу. Байлгаар явуулаацсан. Манай өхөд цооцоогаалаа байж л. Хөөрхий юм. Хөөрхий. Гэтэ чи хараа шүү дээ анх удаа охин гэртээ явчихж байгаа анх удаа аршаан аршаанд орж ш охин те. Йоо, дотоо ярьж байгаа юм. Баярлалаа. Тийм байж магадгүй хоо. Одоо цагаан болчихлоо. Намайг тоох уу? Нэр ашаанд авах юм бол цагаан болон болдог. Тийм үү? Жил гэсэн юм. Аа, зүгээр нэргэлс. Тэр цагаан болгодог ярьсан байсан би нэр үүдэж юм уу? Хайрс нэгц таамлан гэдэг л алаатах шиг байна. Их явуулмаар санагддаг юм. Явуулмааргүй байна л гэсэн. Санах хахаа гэж дандаа ингээл өө би ингээд чамаг одоо ингээд санах хахаа. Нэг болдог бол нөгөө богтолж аваад үдчихмээр юм гэл. Үлдээмээд энэ чинь ингээл цаг хугацааны зогсооч юм санагддаг. Энэ чинь ёо хажууд нь хөлс санаа. Би ч бас Зэгтэй штэ те ийм халуун уур муу сав момдорх эрэгтэйчүүд илүү хурдан гардаг төрлийн юу юу? Юу? Эрэгтэйчүүдийн бие. Юу хурдан Чи гардаг. ер нь ийм халуун аршаан маршаан байхаар удаан сууж чадах уу? Өө тэгээд гоо яг хөө мэдээж гарна л та. Тэгтээ энэ охин өрдөөсөө хөлс нь гарахгүй зөө. Үгүй эмэгтэйчүүд суудаг хөөхгүй юу? Тийм үү? Тий. Халуун аршаанд чинь ээл 30 40 минут ингэ сууж идэв шин. Хөлс нь гарахгүй. Тэгээ миний анзаарснаар эрэгтэй хүмүүс байж чаддгүй юм санагдаад байсан. Чи юм бэ? Нэг удаа Яагаад? суудаггүй шин. Битгэв. Тэгээ энэ залуу арай халуудаад ингэ сандраад байгаа юм болов уу гэж. Үгүй ээ, зүгээр л харин сандраад бараг зүр сандарсандаа л тэгээд сая бараг зөв хуйлчгүй яач. халуун шинахад ер нь айгүй гоё юмсан. Тэгээ манай хүний хувьд болохоор хитрхи халуун байна гэж тэгсэн. Гэтэ ингээд хитрхи халуун байсан ч гэсэн ингээд чамтай ингээд байсан болохоор ингээд гоё юмсан гэл. Тэгээ надаас амар гоё юмсан. Миний нэг дуртай дуу идэх байхгүй юу? Ямар? Нэг адар сүрэнгийн чандмаа ирдэн гээд мэдхүү. Аа мэдэн штэ. Дүүл надад зориулаад байлдаг. Аа тэгээд За. Энэ бас миний хамгийн дуртай дуу. Адар сүрэнгийн. Тэгээ одоо чамд уулж өгч сонс. Харах нүдэнд гисэн саран чимэн хөө алигх зүрхэнд шингээсэн гитээ халуун голыг бүлгүүлсэн гочин хөө хасын туягч улаасан одотойо хангарыг уйрасан гочин хөө хадигч хайлуулах эдтэй. За баярлалаа. нэг ингээд нэг хүн нөгөө бэлтэж байгаа дуусан эсвэл нэг гинт чичүүд болгочих юмсан. Эвгүй үт юм байна. Тэр гоё боллоо. За баярлалаа. Би нэрээ чамд бэлэгтэй ирсэн. Надад Өрөөр ороод ирсэн. Аха за. За чамд зориулаад. Өөх за баярлалаа. Анх удаага эмэгтэй хүнээс бэлэг авч үзчихье. Маш их баярлалаа. Гацран тийм. Хоёр зурж хацаад л үзчихдэг хөө. Юу? Маш их баярлалаа. За баярлалаа. Эмэгтэй а за за. Маш их баярлалаа. Чамд бүр их баярлалаа. Ямар хөөрх юм бэ? Уйлах гээд байна энэ Тэр уйлах гээд байгаа юм шиг бүр амар. Хөөрхөн юм бэ? Ямар хөөрхөн баярлалаа баярлалаа гэж хэлж байгаа юм хэлж байгаа. Тэр бүр чин сэтгэлээс юу хүчв сая? Гацтай ч хүмүүс чи тэхүү гэсэн үг юу? Харин юу гэсэн бэ сая? Тэрийг ойлгосонгүй. Юу гэж хэлчихв тэгт. Үгүй юу хүчв? Тэрийг задлсангүй. Йоо. Шууд тулам. Ой, тулаа. Би сая аав тулгамжлаа. Зүгээр үжсэн гид дуулуулаад тэгсээ бэлэг өгөөл яриаг өстэй даа надтай. Уйллаа. Юу аа? Тийм болоо. Нэг үзэж тээ. Нэг үзчих юм. За ганцаараа үзгээе ганцаараа. Ганцаараа. Ганцаараа үзье юм. Би ганцаараа үзчихье. Ичээ ганцаараа үзчихье. Юу юм бэ? Нэр би жинхэнэ эмэгтэй хүнээс хамгийн анхны удаа бэлэг авч үзэж байгаа шүү дээ. Оо, амар сэтгэл өндөр байна. Аа, их хүний нөлөө сэр баргийн гардаг гэдэг юм аа. Маргааш хацгуудаа яана үзчих. Бацарч. Дүү дүү аа. За энийг онгол. Аа, үнэртэй ус. Аа, биш юм. Дээр биш. Төрөгч. Аха. Хөөрхөн зураг хийсэн байна уу? Аа. Юм хөөрхөн. А тэр болохоор зураг байсан. Манай хүн чинь шүлжээ байхгүй. Тэгээд энийг Facebook-оор чатаар, видеокалаар харах боломж байхгүй царайг хараад тэгээд за яг хуу хуцаар ярих уу шүлжээ бол байгаа. Тэгээд хуцаар яриад тэгээд зургийг бас хараад зэж болсон гоё. Яа, бэлэг бол айгүйх таалагдсан. Одоо ингэсэн байна уу? Бас. Яа хөөрхөн. Энэ ш. Вау. Оо, ямар мэдрэмжтэй тий бас. Охин бас аа. Охин бас хөдөлгөөн үйлдэл хийсэн байна гэж. Зураг үлдээчихэж штэ. Одоо ингээл гоё эзтэй. Тий, энэ нь Санахаараа зураг гаргаж ич хараал. Байнгын зүрхэндээ ингээ аваа явчих шүү дээ тий. Тэгээд Одоо мартагдчихгүй ингээд өмнө өрдөөсөө хийж үзэж байгаагүй зүйлсээ ингээ хамт дандаа хийсэн. Ган үлийн нүднээс би ингээд нэг юм хайрын дулаахан тийм харцыг ерөнхийдөө айгүй мэдэрдэг. Ингээ над руу харж байгаа харцанд нь ингээд яг л би ингээд нүдэндээ ингээд туссан намайг ингээ бүр амар юм инкрээлж байгаа, ингээ амар хайрлаж байгаа тэр харцнаас нь бүр ингээ бүр амар мэдрэгддэг. Тийм дахиад нэг юм хэлчихье. Ган үрлээ хонхны баяраар минь эрэхтэй төлөв биш миний зүрхийг аваад хүрээд ирээрээ. Йоо. Йоо, тэгэхээр охин бас юу бас жоохон дурлцсан юм байна те. Жоохон гэж өө зүрхээ үлдээчээд байна. Оо зөө зөө. Хонхны баяраар аваад ир гэж чинь надад. Төлөв биш зүрхээ аваад ир гэж шүү дээ. Йоо. Хөөрхөн юм бэ. Зөө зөө манай хоёр зүгээр би биэнд дурлаа За явчихлаа. хэдхэн оны дараа хонхны баяр боллоо даа. Хөөх хий тий. Одоо энийг жинхэнэ зүрхэнд даатгалнаа. Энэ тэр чи ингрээс салахгүй. Тийм. Би энэ үе хүртэл ч үгсэл утасны хаалтал тийчгүй. Би төрөвч нэг ашиглаж чаддаг байхгүй. Гэхдээ маш их баярлалаа. Чи сая зин гэж хэлсэн үү? Хамгийн том хэрэг юм. Таарна уу? Цаан цаарна. Таарна. Арай ч юм уу. Гэхдээ амар эвгүй байна гэдэг эмэгтэй хүн шиг биш. Ингээд үлдсэн цаг орон зайг хоёр оролцогчдоо үлдээе. Хотын бүсгүй хөдөө нутагт ээлжит дугаар шинэ болзоогоор иргэн үлзье. Яа. Хөөрхөн. Богино хэмжээний кино үзсэн юм шиг байна. Харин тэр ёо, ямар гоё. Дараачийн анги нь хэзээ болгийг өрхүүлээ. Ямар гоё гэгээлэг, яасан ч гоё мэдрэмжтэй. Тэгээд бүр юм амар уян яруу. Тэг ингээд бүр ингээд хайрын нэг тийм ихний нэг юм гоё оч үсэрсэн нэг хэсэг өгдөө ш. Тэрийг бүр харуулж чадсан бүр амар гоё нэвтрүүлэг болсон байна. Тэгээд нэвтрүүлгийн багийн багийнхандаа баяр хүргэе. Тий, энэ удаад бас аюу их юм хийж ийн, их юм Тий. харуулж ийн тий. Өмнөх дугаарууд дээр бит хоёр нөгөө нэг ямар утгатай юм утгатай гэдээсэн чи. Энэ дээр бүр бити дуусаасаа гэж Харин харуулсан. тэр бүр бити дуусаасаа гэж бүр ингээд бүр харамсаж байна. Дууссан чинь. Энэ 10 дугаар дугаар бол үнэхээр тасарчиж. Тийм үнэхээр гоё дугаар байна. Бүр үнэхээр хүн болгон яриад байх нь одоо ойлгож чинь тий. Тий, бүр энэ хоёрыг зэ үргэлжлээд яах бол гэдгийг нас айгүйх гайхаж байна. Мэдмээр энэ таньж мэддэг Мэдмээр байвал комент Доор коммент бичээрэй. бичээрэй. Юу хийж явж байгаа. Тий. Хоорондоо ууланд гараад ярилцж гин үү яаж гин тий. Энэ охин байтугай би бүр залууданд дурлцлаа. Чи бар хажууд нь очиад суух. Би бүр хажууд хоёрт суучихсан. Энэ гэхдээ энэ залуугийн дуусан дог чи гоё дуулт. Би бас дуулнаа дуул. За за окей. Ингээд дууслаа. За бай. За like, comment, subscribe бити мартаарай guys. За. Пока. Пока.